Харин огт сонголт хийгдэг 168 орон сууцыг бэлэн мөнгөөр нь худалдаачаар олжээ. Арилга усалттай ажил бол 48%-аа. 48 билээ? 48 тий. 48%-аа явж байгаа. 48 байшин байгаа. Эхний 11 сарда бид нар бол эхнийхээ 1000 айлын орон сууцыг ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй нэлээд шаргуу ажиллаж байгаа. Мөн буйн тухай хоёр хороолтын эхний ээлжийн 48 барилгаас 22 нь энэ онд ашиглалтанд орохоор төлөвлөгдөж байгаа. Одоогоор барилга угсралтын ажил 50 орчим хувьтай явагдаж байна. Буйн тухай хоёрын үлдэгдэл болох 4320 айлын орон сууц буйн тухай 2-2 гэж байгаа шүү. Ингээд бас хэдтийн эзэн банкнаас өнгөлтөө зээл авах санамжчлал 19-6-аад бидний ажил одоо явж байна. Энэ бас эдийн засгийн эрчимсэн 100 хоногт зохион байгуулагдсан ажил маань байгаа юм аа. Мөн аймаг бүрт 1000 айлын орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон хөтөлбөрийн хүрээнд ирэх оны 3-аас нас барилгын ажлыг эхлүүлэхээр зохион байгуулж байгааг дуулгалаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар ундаг дугуйтай Улаанбаатар төслийг хэрэгжүүлж 3 жилийн дотор 180 гаруй км дугуйн зам тавих, шинээр тавигдах замуудыг дугуйгаар зорчих боломжийг олох шийдвэрийг гаргасан. Гэвч энэ шийдвэр өнөөдрийг хүртэл хэрэгжээгүй учраас төслийг санаачлагч Монголын залуучуудын холбоо ундаг дугуй шатааж эсэргүүцлэн илэрхийлсэн байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлсан газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд 3 жилийн дотор 186.7 км ундаг дугуйн зам, 99 ундаг дугуйн зогсоол шинээр байхаар тусгасан. Гэвч нийслэл шинээр тавигдсан автозамуудаар дугуйтай зорчих ямар ч боломж байхгүй. Дугуйн зам зогсоол зэргийг байгуулаагүй байгааг залуучдын холбоо эсэргүүцж байна. Тэдний зүгээс талууд гэрээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй автозамын боржоорыг дугуйтай давах байдлаар налуу хинэ гэсэн наад захын боломжийг олгож өгөөгүй учраас төв байрныхаа хүдэн дугуй шатааж цаашид дугуйтай зорчихгүй гэдэг илэрхийлж байна. Нэгэнт дугуйн зам зогсоол байгуулж зорчих боломжийг олгож өгөөгүй байгаа нь дугуйтай зорчиж байсан олон залуучуудын урмыг хугалж цаашид энэ төсөл бүрэн дүүрэн хэрэгжинэ гэсэн итгэл найдвар алдарч байгаа гэлээ. Өнөөдрийн нөхцөл байдалд автозамын хажуугаар тээврийн хэрэгсэлтэд шүргэлцэх шахам хөдөлгөөнд оролцож байгаа дугуйтай залуусын амь нас дээсэн дөрөндөр байгаа нь тодорхой. Тэр ч үтгэхийл энэ зун дугуйтай зорчиж байсан олон хүн автомашинд мөргөлж эрүүл мэнд амьнасаараа хохирсон тохиолдол удаа дараа гарсан гинэ. Ундаг дугуйн явган зам дагуух бордуруудыг улаан өнгөөр бодсон байгаа. Энэ бол ундаг дугуйчид болон хүүхдийн тэрэгтэй одоо эмэгтэйчүүд гэр бүлийнхэн дээрээс нь тэргэнцэртэй хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ бол яг улаан гэр шиг яг тэр зогсоож чаддаг тэр бордуруд. Тийм учраас тэр бол яг олон улсын стандартын дагуу налсан байх хэрэгтэй. Тэгэхээр одоо бол налаагүй учраас бид нар тэрийг улаанаар будаж одоо ингээд та бүхэн хурдан ажиллаа идэвхжүүлээч гэсэн үүднээс өнөөдөр энэ үйл ажиллагаануудыг зохион байгуулж байгаа. Дэлхийн улс орнууд хот байгуультай шийдэхдээ дугуйтай зорчих боломжийг олгож, тусгайсан дугуйн зам зогсоолыг байгуулж, иргэдийнхээ эрүүл мэнд давхар замын хөдөлгөөний төвчрлээ шийдсээр ирсэн. Гэвч нийслэл хот дугуйтай зорчих ямар ч орчин бүрдүүлэггүй байж, дугуй унахыг уриалж байгааг Монголын залуучдын холбоо инхүү эсэргүүцж байна. Халах гол ялалтын 75 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гаргаж халах гол сумыг цэргийн гавийн улаан түгээ одонгоор шагнасан байна. Учир нь Дорнод аймгийн халах гол сум фронт дээр байсан эх орны хамгийн хүнд ачааг үүссэн засаг захиргааны нэг юм. Японд сургах 1000 инженерийн хөтөлбөр өнгөрсөн 7 хоногоос хэрэгжиж эхэлсэн. Энэ хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй оюутан залуусыг өнөөдөр сэтлэн 9-р сарын 5-ны өдөр хүртэл бүртгэхээр болжээ. Хан улс дүрг 13 дугаар хороонд эко спорт цогцлбор баригдлаа. Энэ цогцлбор нь спорт цаал, бүхэн асар, теннисийн талбай, гар бөмбөгийн талбай мөн сагсан бөмбөгийн талбайг тамигчлах хэрэгтэй. Бүх хэрэглээг нэг дор цогцлоосон байна. Өнөөдрөөс эхлэн цэцэрлэгүүдийн бүртгэл ажил эхлэж байгаатай холбогдуулан шударга өрсөлдөөн хэрэгжүүлэхийн төлөө газраас хяна чалгалт хийж эхлүүлэхээр болжээ. Цэцэрлэгт тойргийн бус хүүхэд авсан зөрчил хэрэгтэй бол тэр дор хариуцлага тооцох юм байна.